Монгол улсын экспортын хэмжээ жил болгон өсөлттэй байгаа ч мэд экспортын 93% уул уурхайн салбарт ангаар эзэлдэг бөгөөд үлдсэн 7% уул уурхайн бус салбарын экспорт бүрдүүлж байна. Өнөөдрийн байдлаар уул уурхайн бус экспортын салбарт 700 гаруй аж ахуй нэгж тогтмол ажиллаж 55 улсад 200 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүн экспортлж байна. Уул уурхайн салбраас хэд хамааралтай байгаа Монгол улсын эдийн засгийг төрөлжүүлэх засгийн газрын бодлогын хүрээнд 2016-аас 2023 онуудад сангийн яам болон хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн яамны дэргэд экспортыг дэмжих төсөл хэрэгжиж байна. Экспортыг дэмжих төслийн зорилго нь Монгол улсын уул уурхайн бус салбарын жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн экспортын чадвархийг бэхжүүлэх, экспортын зах зээлд нэвтрэх боломжийг өргөжүүлэх, COVID-19 цар тахлын үр нөлөөг бууруулахад дэмжлэг үзүүлэх бөгөөд 3 бүрэлдэхүүн хэсгийн хүрээнд хэрэгжиж байна. Экспортыг дэмжих төслөөс Монгол улсын уул уурхайн бус салбарын жижиг дунд аж ахуй нэгж кластеруудын экспортын чадвархийг сайжруулах, экспортын зах зээлээ тэлэхтэн дэмжлэг үзүүлэх зорилго бүхий санхүүгийн буцалтгүй дэмжлэг олгох хөтөлбөрийг 2016-аас 2019 онд сангийн яамны дэргэд санхүүгийн дэмжлэг нэрээр, харин 2021-ээс 2023 онуудад хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн яамны дэргэд түншлэлийн хөтөлбөр нэртэйгээр нөхцөл шаардлагыг нь сайжруулан жижиг дунд үйлдвэрийн газартай хамтран амжилттай хэрэгжүүлж байна. Түншлэлийн хөтөлбөр. Экспортыг дэмжих төслийн санхүүгийн дэмжлэг олгох хөтөлбөрт давхурдсан тоогоор нийт 207 аж ахуй нэгж хамрагдаж, тоног төхөөрөмж, экспортын маркетинг, бүтээгдэхүүний чанарын удирдлага, үйлдвэрлэл, технологийн удирдлагын чиглэлээр санхүүгийн дэмжлэг авснаас энэ удаагийн дугаард Mom Billets, Natural Grassland, Aya компаниудыг онцолж байна. Монголын үндэсний худалдаач үйлдвэрийн танхимын 2022 онд гаргасан экспортлогч аж ахуй нэгжүүдийн нөхцөл байдлын судалгаанд дурдсанаар уул уурхайн бус бараа бүтээгдэхүүний экспортын 50% нэхмэл болон нэхмэл бүтээгдэхүүн бүлгийн бараа, ялангуяа ноос, ноолуур эзэлсэн хിവэр байгаа бөгөөд 2021 онд 52.5% бүрдүүлсэн бол ургамлын гаралтай бараа бүтээгдэхүүний экспорт 12.7%, хүнсний бэлэн бүтээгдэхүүн 6.7%, мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний экспорт 6%, арьс ширэн бүтээгдэхүүний экспорт 91% эзэлсэн байна. За, экспортыг дэмжих төслөл одоо 2016 оноос Монгол улс хэрэгжиж эхэлсэн одоо Дэлхийн банкны санхүүжилтийн юм төсөл байгаа. За, 21 оны одоо сүүлээс эхлээд бол Дэлхийн банкны төлөөлөлтөд бол хэд хэдэн удаагийн уулзалт хийсэн. Хөрөвлөл Дэлхийн банкныхан бол одоо жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн зээлийг одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгчтэй олгож байгаа энэ арга аргачлалыг энэ төсөл дээр оруулж ирья гэдэг ийм саналыг бол тавьж исэн. За, бидний хувьд бол боломжтой. Гэхдээ бид нар бас одоо харилцан ойлголцох, санал солилцох юмнууд байна гэдэг ийм юм бол ярилцаад ингээ ойлголцож чадсан. За, энэ хүрээнд жишээлбэл аж ахуй нэгжүүдэд тавьж исэн одоо шаардлагыг бол бууруулсан. Жишээлбэл одоо жилийн борлуулалтын орлого 100 сая төгрөгнөөс дээшээ байх ёстой гэдэг шаардлага тавьсныг бид нар 50 саяас дээшээ болгож бууруулсан. Одоо энэ хооронд аж ахуй нэгжүүд орох боломжтой болсон гэсэн үг. За, грантын хэмжээ буюу энэ бол зээл биш, одоо буцалтгүй тусламж. А гэхдээ аж ахуй нэгж өөрөө одоо 100% хөрөнгөө гаргаад тухайн ажлыг хийн, экспорт бараа бүтээгдэхүүнээ гаргана. Энийхэн дараа гарсан зардлын 50% нь одоо буцааж олгодог ийм төсөл байна. За, тэгэнгүүт бид нар одоо нэг удаагийн грант аж ахуй нэгжид олох дээд хэмжээг бол одоо 150 сая төгрөг байсныг бол 300 сая болгож нэмэгдүүлсэн нэг аж ахуй нэгжид. За, кластер бол одоо 300 байсныг 500 болгож нэмэгдүүлсэн. Гэт өөрөөр хэлбэл аж ахуй нэгжүүдэд тавигдах шаардлагыг нь бууруулад олгох үр шимийг нь нэмэгдүүлсэн гэсэн. Энэхүү төсөл тамрагдаж үйл ажиллагаагаа өргөжүүлж экспортоо нэмэгдүүлсэн олон газрын нэг нь Mom Billets хоньны ноосон бордооны үйлдвэр. Үйл ажиллагааны үндсэн чиглэл нь хоньны угаагаагүй ноосыг ус болон химийн бодис ашиглахгүйгээр герман технологи, монгол ноу-хау нэвтрүүлэн үйлдвэрлэж дотооддоо болон олон улсын зах зээлд экспортлдог. Түүхийд болох угаагаагүй ноосоо 100% дотоодоос бэлтгэж, 100% байгальд ээлтэй үйлдвэрлэл явуулж, малчдын үнгүйдэж буй ноосыг үн оруулан ашигладагаараа гонцлогтой. Төслийн талаар 2018 онд анх сонсчихсон.
Тэгээ манай төсөл бол манай өөрийн үйлдвэр бол 18 оны 12 сард ашиглалтанд орсноос хойш орохыг хүссэн боловч тухайн үед төсөл нөгөө арай өөр нөхцөлтэй байсан. 2 жил ажилласан байх, 2 жилийн үйл ажиллагааны санхүүгийн тайлан нэмэх байх энэ гэдээ манайх ягаад ч бүрд нь одоо хамрагдах боломжгүй байсан байхгүй. Тэгээ 2021 оноос хөдөө аж ахуйн яам руу шилжсэн. Тэгээ хөдөө аж ахуйн яам руу шилжснээс шилжчихэд бол нөхцөл байдал маш сайжирсан. Нөгөө нийгмийн даатгалын үр төлбөргүй байх, татрын үргүй байх гэдэг заалтууд нөгөө ковидоос болоод нэлээд зөөлрөөд. Тэгээ дээрэс нь 2 жил ашигтай гэдэг нөхцөлд ингээ болоод жилийн орлого нь 3 сая доллар байсан бол 50 сая төгрөг гэдэг ингээ бидний ялангуяа жижиг дунд зөнгөж эхэлж байгаа компаниудад айгүй нааш тассан байхгүй. Тэгээ бид нар 2022 оны 3 сард анх үргэлээ гаргаад тэгээд төсөлд хамрагдхад бол айгүй ойлгомжтой байсан. Ягаад гэхээр айгүй олон жил би судлаад орохгүй ян зүрээр үзэл тэгээд яг 22 оны 3 сард анхныхаа материал дээр танах 1-р шатндаа тэнцлээ, 2-р шатндаа оролцоо гэдэг урилга авчихсан. Яг нь төсөлтийг хамрагдах үед бол энгийн бөгөөд бичих цаасны хувьд жоох ихчихсэн. Өмнөх нөгөө төсөлтэй харьцуулахад англи хэлмэл гэдэг юм байхгүй. Яг биднэрт айгүй нөгөө наалтстай байсан. Цаг хугацааны хувьд ч тэр бүрдүүлэх материал энгийн болсон. Экспортыг дэмжих төслийн зүгээс дэмжлэг хүссэн аж ахуйн нэгжийн материалыг наривчлан судалж, тухайн компани онцлогоос шалтгаалan бүтээгдэхүүн үйлдвэрлэх, экспортлох үйл явцад нь тус нэмэр болох бүх төрлийн дэмжлэгийг үзүүлэхээр зорин ажилдаг. Америкийн зах зээлд бол маш их шалгуур нэвтрэхийн тулд маш их шалгуур хэрэгтэй болсон. Нэгдүгээрт одоо лабораторийн шинжилгээ, одоо хууль зүйн зөвлөгөө гэл маш их шалгуурууд бий болсон. Тэгээд үүнийг бас хийхэд маань Дэлхийн банкны экспортыг дэмжих төслөөс бас техникийн болоод эдийн засгийн тосном маш их өсөн. Үүний нэг жишээ нь бол одоо бидний нэг хилээр савлж Америкийн зах зээл рүү гарахаар хөөцөлдөж байгаа. Одоо ерөнхийдөө бараг бүтэж байгаа шашхны асуудал хүлээгдэж байна. Эхний 13 тонн бол Америк руу арил хэдийн экспортлогдсон байгаа. Хамгийн том авсан 3 одоо миний хувьд бол мэдээж бид нар 10-аад дэмжлэг авсан л да. Тэрний хамгийн том 3 юм болохоор бид нар нэгдүгээр жижиглэнгийн сабаглаа бодлын машин авсан. Тэр машин маань болохоор одоо бид нар 4 жилийн хугацаанд дандаа нэг том шуудаагаар явуулдаг байсан байхгүй юу? Энэ машиныг авснаар бид нар килограммаар буюу жижиглэнгээр зарах боломжтой болсноор 1 кг бордоноос ах өгөөж бол 60 үнэ өгсөн. А хоёрдугаарт нь бид түүхий бэлтгэх машинуудаа нэлээд бэлдэж авсан. Ноосны үн бол маш их савладаг. А дээрэс нь хаяад олддоггүй нэг ийм асуудал байдаг. Тэгэхээр энэ дээр бид нар бас өнгөрсөн жил нэхий маань бол маш үнгүй болсон. Ерөнхийдөө маш их хаягдсан. Хоньны нэхий. Энэ хаягдсанаар бас байгаль экологид бас сөргөөр нөлөөлдөг. Тэгэхээр энэ машины давуу тал нь юу вэ гэхээр дээр доороосн сороод нэхийний арсыг гимтээхгүйгээр авдаг давуу тал. Өдөрт 2000-ыг хяргадаг. Дээрэс нь бид нэр одоо хяргасан ноосоо бид нэр хаягдаад байгаа байгаль ингээ хог болоод байгаа нэхийг бид нэр хяргаад ноосыг бид нэр аваад ашиглаждаг. Нэхийг нь одоо айлшил боловсруулдаг залуучуудад өгөө боловсруулаад одоо тэр залуучууд маань тэрүүгээр бас яг жигдхэн сайхан хяргаддаг хяргасан нэхий байгаа болохоор тэрүүгээрээ боловсруулаад одоо шинэ нэхий бэйли ч юм уу гутлын дотор мотор хийгээд ингээд бас энийг цааш нь хөгжүүлээ явал энэ маань бас их давуу талтай байгаа. А 3 дугаарт нь болохоор бид нар Америкийн болон Бельгийн зах зээлийн зөвлөхүүдийг авсан. Тэр мэрэгжлийн хүмүүсийг олохгүй бол бид нар чинь тухайн улс оронд гарахад аюу хэцүү байхгүй мэдхгүй. Дээрээс нь хоньны нас чи өөрөө дэлхийд ингээ байхгүй бүтээгдэхүүн тий. Тэгээ тэр болгоныг шинээр олоо, тэр болгоныг судлан гэдэг бол Монголд байгаа надад бол хүндрэлтэй байсан. Тэгэхээр нөгөө мэрэгжлийн хүмүүсийг авснараа ажиж хурдан явсан, цаг хугацаа сайн хэмнэлсэн. А тэр хүмүүс төлсөн төлбөрийн маань 50% бас төслөөс буцааж өгсөн. Тэгээ бид нар Америкийн жишээлбэл 50,000 долларын зөвлөхүүн шинийг ирээ хийгээд тэрнийг 2500 төслөөс авахар боловч нөгөө талдаа бид нар Америкийн нэгэн улсад Монплес гэдэг Монголын хоньны насан бордог зарах эрх, импортлох эрх, шошго сагдаг боглаа бодлоо дээрээс нь Amazon-ы одоо аккаунтыг сераб хийх гэдэг бүх зардлуудад оруулж чадсан байна. Монплес компани үйлдвэрлэдэг хоньны ноосон бордоо нь азотын өндөр агууламжтай, бусад төрлийн бордооноос эрдэсийн агууламж 3-аас 4 дахин өндөр. Хурц үнэр болон үсэрхэх байдал нь ургамлын хорхоо шавьжнаас сайтар хамгаалдаг. Хүнс тариалахад 100% аюулгүй буюу өвчин үүсгэгч нэм бактери огт байхгүй. Шингэн бордоо шиг урсаж алга болохгүй учраас ургацын турш нэг л бордоход хангалттай. Бусад бордоонд байхгүй онцлог болох ус чийгийг хуримтлуулан барих үүргийг давхар гүйцэтгэдэг зэрэг асар олон давуу талтай 100% органик бүтээгдэхүүн юм. Органик бүтээгдэхүүн гэдэг бол одоо эрүүл ахуй аюулгүй байдлын шаардлага хангасан хүнс нь дээшээ нэг шат ахиад одоо байгаль орчин дээлтэй за химийн альваны консервант альваны бодис одоо яг тэр бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх бүх сүлжээний үе шатанд оруулаагүй тэр байхгүй тийм бүтээгдэхүүнийг л ер нь органик бүтээгдэхүүн гэдэг байгаа юм.
мэдээж органик бүтээгдэхүүнд бол маш их техникийн шаардлагууд байдаг. Бараг бүтэн ном хөвхөйт. За энэ шаардлагуудыг бол яг нөгөө тухайн бүтээгдэхүүнийхээ төрлөөр үйл ажиллагаа явуулж байгаа компани ажхуйн нэгжүүд бол хангаж ажиллах шаардлагатай. За энийг нь бол хөндлөнгийн болон хамтын баталгаажуулалтын байгууллага баталгаажуулаад тэгсний дараа хүнс хөдөө аж ахуйн хөнгүүлдрийн ам бүртгээд за тэгээд зах зээл дээр гаргаж байгаа. Монпелитс гээд хоньны ноосон органик бордооны аж ахуй бол зөвхөн манай Монголд биш. Манай Монголын одоо органик хөгжилгээд хамтын баталгаажуулалтын байгууллагаар баталгаажснаас гадна Фибл гээд олон улсын одоо энэ органик статистикийг хөтлж явуулдаг том одоо байгууллага байдаг. Тэдний хаар бол баталгаажуулалт авсан мэлээ. Омрай гээд том олон улсын байгууллага байдаг. За тэр байгууллагын бас баталгаажуулалтыг авсан ийм компани байгаа. Тэгэхээр энэ компани бол одоо цаашдаа зөвхөн одоо Америк нэгдсэн улс, Герман улс гэхгүйгээр ер нь дэлхийн ямар ч улсад бол бүтээгдэхүүнээ экспортлох боломж бүрдсэн байгаа. Өмнө олон жил гүзээлгэн тарьж байхдаа бол нэг ер нь жил жилд нэг хэвийн ургац бол нэг хэвий авдаг. Энэ жилийн тухайд бол өмнөх жилүүдихээс бол 30% илүү ургац авсан. За манай энэ жилийн гарсан энэ гүзээлцэг нь бол маш гоё амттай том ургасан. Энийг бол би энэ хоньны носон бордоо нийл ач тус гэж харж байгаа. We were new to growing here in Mongolia, so we wanted to get whatever help we could. So we met with them, they showed us the product, and it's made from sheep wool. It's really, really simple. Really, really simple to use. Looks great. And they told us all about the benefits of this product, and it made complete sense to use something which would be ecological and help us grow our plants the best way possible, and to know that they are safe for our family to eat. In other countries, the governments, they have certifications for farmers where they're controlling the farmers exactly what fertilizer they're using, what compost, how they make their compost. Unfortunately, in Mongolia, the restrictions are not that strict, so we were not sure on what products are available here and would it be healthy and good for our family. So we could trust Monpellets that would give us the best nutrition for our family and to grow in Mongolia. Тэгэхээр бид нэг дэлхийн банкны экспортыг дэмжих төсөлд хамрагдсанаар яг тэр хүндхэн байгаа үед маань бас биднийг дэмжиж тусалж тийм ээ эдийн засаг бүгөө техникийн энэ дэмжлэг үзүүлсэн бас их биднэрт аюу сайн нэмэр болсон. Одоогоор бол бидний экспорт дахиад буцаад хэмнэдэ орохгүй явж байна. Тэгэхээр ер нь миний бодлоор одоо бас ингээд Монгол улсынхаа энэ жижиг дунд үйлдвэрлэл үндэсний үйлдвэрлэгч нартаа яг энэ дэлхийн банкны экспортыг дэмжих төсөл шиг энэ техникийн бүгд эдийн засгийн тусламжийг цаашдаа ингээд яг ин хэцүүхэн ядарсан үед нь олгоод ингээд дэмжиж явах юм бол бас Монголд илүү бас энэ мундаг үйлдвэрлэл хийж байгаа залуучууд, компаниуд бол бас цаашаа хөгжөөд явах юм. Давуу талууд бол их байгаа юм шиг харагддаг миний бодлоор бол. Түншлэлийн хөтөлбөр. Малын гаралтай өөхийг боловсруулж техникийн тос гарган экспортод гаргадаг Natural Grassland компани өөх боловсруулах үйлдвэр нь 2019 оноос үйл ажиллагаагаа явуулж эхэлжээ. Өдөрт 10 гаруй тонн өөхийг хайлуулах хүчин чадалтай бэлтгэсэн тосоо 100% экспортод гаргадаг. Тосоо шахаж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх явцад гарсан шимэлдгийг хүртэл бүрэн ашигладаг гэхээр энэ үйлдвэрийн өрөгөөж асар их байгаа юм. Манай малын гаралтай өөх тос боловсруулах үйлдвэр манд хөдөө орон нутгийн болон махны үйлдвэр Нарантуул, Динжиминг, Хүчит Чонхор заах гээд мах түүхэд бэлддэг бүх газруудаас түүхэд авдаг байгаа. Сүүлийн үед болохоор өөхө тушаа яин зохиогоод айл өрхүүд болон сургуул, цэцэрлэг, ресторан өөх авч болох бүхэл газруудаас түүхэд авч байна. Тосоо шүүгээд экспортод бэлдээд шимэлдгээ бүрэн гүйцэд шахаж боловсруулад муур нохооны хоол болоо гахааны аж ахуйд гахаан тижэл болдог учраас манай үйлдвэр ингээд ямар ч хаягдлаггүй энэ бол нөгөө хог хаягдлыг бүрэн боловсруулж байгаа болохоор ямар ч хаягдлаггүй ийм үйлдвэр юм аа. Natural Grassland өөхний үйлдвэр орон нутгийн хэмжээнд 21 аймгийн томоохон махны үйлдвэрүүдтэй гэрээ хийж хол ойрын зайнаас хамаарч өөхний үнэн дээр тээврийн зардлын үнийг нэмж түүхийдээ татан авдаг. Одоогоор Хинти, Хөвсгөл, Сүхбаатар, Дорнод, Завхан гэсэн аймагуудаас тогтмол түүхий эдийг нийлүүлдэг болоод байна.
түүхийн бэлтгэлээ нэмэгдүүлэх зорилгоор өөхөө тушаа яйныг зохион айл өрх цайны газруудаар өөх хүлэн авах явуулын цэг ажилуулж өөхийг ахуйн бараа болох нойлын цаас, хогны уут, эдийн савангаар солон авч байгаа нь үр дүнгээ өгч байна. Тус компани хамт олон 2021 онд Дэлхийн банкны санхүүжилттэй экспортыг дэмжих төсөлд хандан сав баглаа бодлоо шинжлэх байгууллагын вебсайттай болох гадны мэрэгжилтний зөвлөгөө авах гэсэн чиглэлээр дэмжлэг авч үйл ажиллагаагаа сайжруулжээ. Энэ санхүүжилтийг бид нар авснараа компани маань болохоор вебсайттай болсон, өөрийн гэсэн програм хангамжаа сайжруулсан, бүтээгдэхүүнийн сав баглаа бодлолт чанарыг нь сайжруулсан ийм том дэмжлэг болчих гисэн. Ингэснээрээ бидний хувьд энэ бусдгуу тусанч байсан болохоор манай үйл ажиллагааг бол үнэхээр сайн дэмжиж өгсөн гэж би боддгоо. Экспортыг дэмжих төсөл маань дараагийн үе шат буюу 2 дахь төсөл маань бас зарлагдсан. За үүн тодорхойроо бид нар бас дахин материалаа бэлдэж өгөөд шалгуулалтанд нь ороод тэнцсэн. Ингэснээрээ бид нар үйлдвэртээ уурын зоохны тонод хөрөмжийн хүчин чадлыг нэмэгдүүлэх шинжилгээд бид нар 300 сая төгрөгийн дэмжлэг авсан. Төслийн зүгээс аж ахуйн нэгжүүдийн экспортоо нэмэгдүүлэх зорилгоор хэрэгжүүлсэн үйл ажиллагааных нь 50% тэнцэх зардлыг буцалтгүй санхүүжилт хэлбрээр олгосноор компаниудын хувьд хийж хэрэгжүүлэхэд хүндрэлтэй байсан олон зүйлээ хийх боломжийг олгосон. Тухайлбал, Natural Grassland компани вебсайттай болсноор түүхийд татан авах хувь хэмжээ нь ихсэж, олон нийтийн зүгээс компани веб хуудасаар зочлон түүхийд тушаах болон хаягдал өөх тосоо гэр ахуйн хэрэгцээт бараагаар солон авч байна. Сав баглаа бодлын шинжилэлт хийснээр бүтээгдэхүүнээ тээвэрлэхэд өмнө нь маш их хүн хүч шаарддаг байсныг боловч 1000 кг-аар савладаг болсон нь тээвэрлэхэд илүү хялбар болжээ. Мөн төслийн дэмжлэгтэйгээр үйлдвэрийн уурын зуухны хүчин чадлыг сайжруулснаар цахилгааны хэрэглээ 10% буурч үйлдвэрлэлийн хүчин чадал нэмэгджээ. Манай үйлдвэрлэлийн хүчин чадал 20% нэмэгдсэн. За үүнтэй холбоотойгоор бүгд найрамд Катард улс руу экспортлог бүтээгдэхүүний тоо хэмжээ нь бас тэр хэмжээгээр 20% нэмэгдсэн. Ингэснээр Монгол улстай бид нар юаны орлого оруулж байгаа буюу гадаад валютыг Монгол улс руу оруулж ирснээр бас өөрийн гэсэн тодорхой хувь нэмрийг Монголдо оруулж байна гэсэн үг манай компани. Мөн манай компани үйл ажиллагаа бас тэр хэмжээгээр санхүүжилт болон орлогын хэмжээ бас нэмэгдсэн давуу талтай байна. За уг төсөл маань бас яг бид нар ингээ авах явцад энэ нь үнэхээр яг нөтэй олсон төсөл байсан. За мөн энэ төслийн мэн процесс тэр явагдах зарчим эдгээр нь маш тодорхой ил тод хурдан шуурхай байсан. За үнийг бол даширанд нь экспортыг дэмжих төслийн хамт олондоо мөн Дэлхийн банк энэ хөдөө аж ахуйн яам эдгээрдээ бол компанийн зүгээс талсанаа илэрхийлээ. Түншлэлийн хөтөлбөр Монгол улсаас экспортонд гаргаж байгаа малын гаралтай дайвар бүтээгдэхүүн болох бог малын өлөн гидэсний тоо хэмжээ жил бүр өсөлттэй гарч байдаг ч хязгаарлагдмал нөөц боломжноосоо хамаарч импортлогч талын эрэлтийг хангаж чадахгүй байгаа юм. Айя компани өлөн гидэс боловсруулах үйлдвэр 22 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж боловсруулсан өлөн гидэснийхэн 5% дотооддоо үлдсэн 95% нь Европын холбооны улсууд руу экспортлж байна. Манай одоо компани бол хүнсний үйлдвэр одоо хэдийгээр өлөн гидс боловсруулах үйлдвэр гэж одоо дайвар бүтээгдэхүүн гэж ойлгодог боловч энэ нь бол хям одоо сосискны бүрхүүч болж гадар болж ингэж хүмүүс шууд одоо бэлэн бүтээгдэхүүн болж очдог. Тэгэхээр шууд хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгчтэй байгаа юм бид нар. Тэгэхээр энэ хүнсний бүтээгдэхүүн тавигдах стандарт, норм, шаардлага одоо урсгал байрлаг байгууламжийн стандарт одоо тэгээд Дэлхийн банкнаас тавьж байгаа одоо энэ шаардлагуудыг баг багаар бид нар биелүүлэхийн тулд үе шаттай ингээд жилээс жил зорилго тавьж төлөвлөгөөтэй явсны үр дүнд энэ төслийг авч чадсан. Үүний үр дүнд манай компани одоо ISO 22000 хүнсний HACCP буюу хүнсний аюулгүй байдлын стандарт шаардлагуудыг бүгдийг ингээд одоо хангасан үйлдвэр болж чадлаа. Манай үйлдвэрийн хамгийн гол онцлог бол одоо олон улсын стандартыг өөрсдийнхөө энэ үлэн гис боловсруулах гэсэн энэ боловсруулах үйлдвэр дээр хэрэгжүүлж эхэлж байгаагаараа хамгийн онцлог үйлдвэр байна. Нэгэнт л олон улсын стандартад нийцээд явж байгаа болохоор одоо манай нийт ажилтан
болон манай хэрэглэгч нар аль аль тал нь тухайн стандартын дагуу чанартай сайн бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой болж байна гэсэн үг. Компани хувьд үйл ажиллагаа явуулаад олон жил болсон хэдий ч цаашдын үйл ажиллагаагаа шин төвшөнд гаргах, үүний тулд үйлдвэрийн байр саваа янзлах, хүний нөөцөө чадвархжуулах, үйлдвэрлэлдээ чанар стандартын шин тогтолцоо нэвтрүүлэх гээд олон олон ажлуудыг төлөвлөж, шат дараатай хэрэгжүүлэх явцдаа экспортыг дэмжих төсөлт хандан 8 төрлийн ажилдаа дэмжлэг авчээ. За энэ төсөлтөд орохгүй л одоо бидний яг төлөвлөсөн зүйл маань бас болохгүй нэ гэдэг байдлаар илүү эрчимтэй 22 онд төсөлтөд хамрагдах шат чатны шалгууруудтай ороод явсан. Анх бол юу материал өгөхдөө бол төслийн зөвлгөөсөө асууж исэн утастаал төслийн маань одоо мэдээлэл бол нэлээд байсан интернетээр орж судлаад за бид нар яг энэ шугамудаар одоо лайнуудаар санхүүжилт авах боломжтой юм байна гэд удирдлагынхаа багтаа ярилцаад за тэгээ төсөл рүү хөсөлтэй гаргаж исэн. Иймхүү экспортыг дэмжих төслийн дэмжлэгийг авснаар хүнсний аюулгүй байдал, чанар стандартын тогтолцоог нэвтрүүлсэн батламжаа олон улсын нэр хүндтэй аудитын компаниар хийлгэсэн. Шинжилгээний лаборатори шин тоног төхөөрөмжтэй болсон. Хүний нөөцийн сургалт судалгаа хийсэн гэд компани цаашдын өсөлт хөгжилд нөлөөлөх бодит ажлуудыг хийж гүйцэтгээд байна. Цаашлаад AEIA компани хувьд экспортыг дэмжих төслийн дэмжлэгээр төслийн болон байгаль орчин, нийгмийн хамгааллын шаардлагын дагуу стандартын шаардлагад нийцсэн цэвэрлэх байгууламж байгуулсан, хог хаягдлын цэгийг шинчлэн сайжруулсан, хог хаягдлаа ангилан ялгадаг болсон зэрэг өөрсдийн үйлдвэрийн үйл ажиллагаанаас үүсч буй байгаль орчны сөрөг нөлөөллийг бууруулах тал дээр томоохон ахиц дэвшил гаргасан байна. Харахад одоо бид нар ингээл нэг өргөтгөл барьж байна. Ийм стандартаа сайжрууллаа, инглээ тэглээ гэд одоо хүний нүдэнд харагдах зүйлийн талаар бид нар яриад байна. Энэ хүү төслийн цаад ач холбогдол бол тухайн байгууллагын бодлого хэрхэн тогтвортой зөв төлөвлөгөөтэй явах вэ гэдэг тал дээр маш сайн бид нарт чиглэл болгож, дадлах суулгаж өгсөн. Энэ бол Монгол улсын одоо жижиг дунд үйлдвэрлэл, хүнсний үйлдвэрлэл, ялангуяа одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд үнэхээр үр ашигтай сайхан одоо санхүүжилт төсөл болж хэрэгжээд одоо дуусж байгаа эцйн гэдэг нь бас жоохон харамсалтай байгаа боловч манахаас бусад өөр олон компани энийг хүртэж үр шимийн эдэлж цааш нь одоо дэвжиж дээшлээсэ гэж одоо би бодож явдаг юм а. Олон аж ахуйн нэгжүүд энэ төсөлд хамрагдаасаа бас боломжтой байдсан байх шүү. А ер нь аж ахуйн нэгжүүд бол яг ингээд бичиг цаас нөгөө нэгж байгаа материалыг нь хийх одоо нөхцөл бололцоо байхгүй л гэж хардаг юм шиг надад санагддаг. Яагаад тэгэхээр нөгөө жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд маань яг л өдөр тутмынхаа ажилдаа айгүй их цаг зарцуулдаг. Яг нэг суугаад төвлөрөө цаасан дээр сууж ярилцах одоо юу нөхцөл бололцоогоо одоо өөртөө бий болгож чаддгүйгээсээ ч юм уу эсвэл одоо яг бичиг цаасны ажил дээрээс айдаг ч юм уу тийм байдлаараа иймэрхүү төсөлд хамрагдах нь ховор идэм болов одоо өшөө бол аж ахуйн нэгжүүдийн боломж бол байна та бүхэн оролцоорой. Экспортыг дэмжих төсөл нь буцалтгүй санхүүгийн дэмжлэгийг аж ахуйн нэгжүүдэд олгохдоо Дэлхийн банкнаас баримтлагддаг байгаль орчин нийгмийн хамгааллын бодлогыг тогтмол хэрэгжүүлж ирсэн бөгөөд төсөлд хамрагдсан аж ахуйн нэгжүүдэд Дэлхийн банкны байгаль орчин нийгмийн хамгааллын бодлого Монгол улсын байгаль орчны холбогдох хууль тогтоомж журмуудад заасан шаардлагуудад үндэслэж санхүүгийн дэмжлэг олгодог байна.